Баярлалаа үзэгчдээ. Монголын мэдээ сурвалжлах баг Хөвсгөл аймгийн Мөрөн сумаас холбогдож мэдээллийг хүргэх гэж байна. За Хөвсгөл аймагт шинэ хөдөө хөтөлбөр хэрэгжиж байгаа энэ тухайн мэдээллийг бид улсын их хурлын гишүүн Мөнхбаатараас авах юм аа. Яг энэ хөтөлбөрийн хүрээнд хөдөө аж ахуйн салбартаас өмнө хийгдэж байгаагүй хэмжээний хөрөнгө оруулалт хийгдсэн юм байна. Үүний үр дүнг та бүхэн бас юу гэж харж байна? Ямар салбар чиглэлийг бас илүү дэмжих хэрэгцээ шаардлага орон нутгийн хувьд байна гэж хэлдэг юм. За Монгол улсын их хурлаас хөдөөгийн хөрөнгө дэмжих юм бодлого барьж байгаа. Энэ бодлогын хүрээнд шинэ хөдөө хөсгөл гэсэн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд ард иргэдийнхээ одоо амжиргааг дэвшүүлэх, ашиг орлогыг нэмэгдүүлэх, өрхийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх ийм л одоо зорилгоор шинэ хөдөө хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За энэ маань одоо ард иргэдэд маань хүсэлтэн дээр суурилсан, за магадгүй одоо ард иргэдийн маань хүсэлт хэрэгцээнд дээр суурилсан ийм хөтөлбөр болж чадсан байхаа гэж бодож байна. А шинэ хөдөө хүсгэл энэ хөтөлбөрийг одоо өнгөрсөн жилээс эхлэн хэрэгжүүлж байгаа. Хүсгэлд өнгөрсөн жил 500 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар одоо олон арга хэмжээ хийсэн. За энэ жил бол 3.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар шинэ хөдөө төсөл хэрэгжүүлж байгаа. За энэ шинэ хөдөө төслийн маань одоо гол зорилго бол ард иргэдийнхээ амжиргааг дэмжүүлэх, ашиг орлогыг нэмэгдүүлэх, өрхийн орлогыг нэмэгдүүлэх ийм л одоо ажлыг тухайлан одоо төрөөс анхаарч дэмжлэг өсүүлж байгаа гэж та бүхэн маань ойлгож байна. Хүсгэл аймгийн малын тоо толгой 6 саяд хүрчлээ. Энэ чүднэс малын гаралтай түүхий эд бүтээгдэхүүнийг орон нутгтаа боловсруулъя, нэмэн өртөг шингээе гэдэг бодлого бас энд хэрэгжээд байгаа шүү. Тэгэхээр энэ чиглэлд бас ямар дэмжлэг? За Хүсгэл аймгийн маань хувьд Хөх аймгийнхаа тоогоос тэргүүлдэг 140 сая хүнтэй, Мал Цэргийнхаа тоогоос улстай тэргүүлдэг 6 сая малтай. А энэ Мал Цэргийнхаа үр өгөөжийг одоо ард иргэд маань бас өртөх ёстой. Энэ агуулгаар нь бид одоо түүхий эдийг бэлтгэх, мал мах түүний бүтээгдэхүүнүүдэд дэмжлэг үзүүлэх нэг төрлийн бодлогоо зайлшгүй анхаарах ёстой гэж үзэж байгаа. Ийм ч учраас хөдөө аж ахуйн эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлэх бодлогыг барьж байгаа. Яагаад вэ гэхээр малын тоо өсөх бол нэг хэрэг. Гэхдээ ашиг шим нь одоо үр өгөөж нь одоо ард иргэдэд маань наалтстай байх ёстой гэж бодож байгаа. Тийм учраас энэ хөдөөгийн хөгжлийг дэмжих нь хөтөлбөрийнхөө хүрээнд шинэ хөдөө гэсэн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлээд байгаа гол утга агуулга нь энд байгаа юм. Яагаад вэ гэхээр малын тоо нэмэгдэхээр бичээрийн даац томсдох. За мөн ард иргэдийн маань одоо хэдийгээр тоо толгой өсөж байгаа боловч үр өгөөж нь ард иргэдэд маань одоо хөтөмж их муутай байгаа юм. Тийм учраас өндөр ашиг шимтэй мал аж ахуй хөгжүүлэх, эрчимсэн мал аж ахуй хөгжүүлэх, за мөн газар тариалан хүнс хөдөө аж ахуйн энэ бүтээгдэхүүнүүдийг одоо үүсгэх боломжийг олгохт нь төр онцгойлон анхаарах гэдэг үүднээс бид энэ ажлыг зохион байгуулж байгаа. Энэ ажлынхаа хүрээнд бид одоо хөдөө аж ахуйн хөгжлийг дэмжих ажлынхаа хүрээнд Гэрпорт гэдэг одоо өндөр ашиг шимтэй махны чиглэлийн одоо үйлдвэр Гэрпорт сэлэнг үйлдвэрийн өхрийг ард иргэдтэй одоо сумдуудаа тарааж байгаа. За нийтдээ одоо 500 орчим одоо бухыг одоо тараасан. Энэ мал одоо хөдөө аж ахуйн хөгжлөс тодорхой хөнгөний оруулж байгаа хаа гэж бодож байгаа. За түүнээс гадна 100 ширхэг хөдөмжийг бизнес эрхлэгчтэй тараад олгож байгаа. За энэ маань бол манай Хөсгөл аймгийн одоо хөдөө аж ахуйн хөгжилд бас тодорхой хөвний мөр оруулна. Түүнээс гадна мөрөн сумынхаа хөсөл аймгийнхаа хэрэгцээний одоо 30-40% хангах хүч хэмжээний ийм боломжийг бас олгож байгааг та бүхэн ойлгож байна. Аж ахуйн зорилттайэр буюу одоо томоохон тодорхой устгааны системтэй ийм хөдөлмжийг одоо оруулж ашиглан оруулж одоо өнөөдөр хүлээлгэн өглөө 100 ширхэг гэдэг маань бол манай мөрөн сумын хувьд бол нэгэн томоохон хөрөнгө оруулалт болж байгаа болов уу гэж би бодож байна. За яг өнөөдрийн байдлаар орон нутгад нэг ширхэг нь хий 1000 төгрөгийн үнэтэй боловсруулчих юм бол энэ хэмжээг 30 сая төгрөг болгож нэмэгдүүлэх боломжтой. Ийм тоног төхөөрөмжийг иргэдэд хөнгөлтэй нөхцлөөр олгож штэ. Тэгэхээр яг ямар шаардлага хангасан байх ёстой вэ? Хэдийн хугацаанд эргэж төлөх нөхцөлтэйгээр ийм тоног төхөөрөмжийг бас. За ер нь мал аж ахуйн одоо түүхийдээ боловсруулах нэмэгдсэн өртөг шингээж одоо борлуулах асуудал хамгийн чухал байгаа манай малчтын хувьд. Тийм учраас өнөхөр одоо үнгүүдэд байгаа энэ түүхий эдэг үн цэнтэй болгохын тулд босруулах хэрэгтэй. Тэхийн тулд энэ арьс шир илдэх энэ төхөөрөмжүүдийг бас шинэ өдөө төслийнхаа хүрээнд олгож байгаа. За энэ бол одоо 6 7 энэ дамжлагаа дамжаад эцсийн бүтээгдэхүүн гарна. Энэ бол олон улсын хэмжээнд тавигдсан бүх шаардлагыг хангасан энэ бүтээгдэхүүн эцсийн бүтээгдэхүүн гарах ийм боломжтой юм бүтээгдэхүүнүүдийг одоо сумдтаа олгож байгаа. За энэ бол ашиг одоо түүхийд маань бол үн цэнтэй болох юм боломжийг бас одоо иргэдэд олгож байгаа. Энэ санаачлага эдгээр одоо бүгдийг хангаж чадахгүй ч гэсэн ямар ч бас энэ санаачлагыг хэлж байгаа. Жил болгон одоо цаашдаа нэмэгдээд явах юм боломжтой байна. Хүсгэл аймаг байгаль цаг үрийн онцлогоос хамаарат өнөөдрийн байдлаар 6 сумд газар дээр илэрхийлдэг энэ чүднэс хүлэмжийн аж ахуйг бас дэмжих чиглэлд бодлогоор анхаарат байна. За ер нь
газар тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдтэй бас дэмжлэг тус цаг зөвлөж байгаа. Түүнээс гадна хойроо ногоо хүнс төмс хүнсний дугаар тарьж байгаа иргэдтэй дэмжлэг өгүүлж байна. Түүнээс гадна хадлан за ногоон тижэл буюу одоо хүчжүүлсэн юм тижэлийг тарих энэ ажиллагаад ажилтнаа бол дэмжлэг өгүүлсэн энэ тоног төхөөрөмжийг бас сумдтай олгож байгаа. За энэ бол өвдөгийг өнтөө давн тийм ээ. Артер гэдэг юм аа өсөн хүлээж байгаа ишимцэн бол аж ахуйн хөгжөлд хамгийн дэмжлэг үзүүлэх зүйл бол одоо ногоон тижэлийн үйлдвэрүүд байгаа. Ийм ч ногоон тижэлийн үйлдвэр оруулж байна. Түүнээс гадна зохиомол хэлтүүлгийн пунктуудыг бас сумдаа гэж байна. Ингэснээр гэр пост болон сэлэнгүүдийн бохоодыг тарахаас гадна зохиомол хэлтүүлгээр бас балаж байгаа ишимжүүлэх сүүний болон одоо махны чиглэлийн одоо үйлдвэрүүдийг шинээр бий болгоход дэмжлэг үйлдвэр усаа сайжруулахад л одоо дэмжлэг үзүүлсэн ийм ажлуудыг бас зохион байгуулж байгаа. Хөвсгөл аймагт хэрэгжиж байгаа шинэ хөдөө дэд хөтөлбөрийн хүрээнд энэ хөдөө аж ахуйн салбарт чиглэсэн 3.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдлээ. За бидний ард харагдаж байгаа трактор газар тариаланд хэрэглэгдэх хүслэгааны систем хүлэмжийн аж ахуйг иргэдэд хөнгөлтэй нөхцөлөөр тодорхой хугацаанд хүүгүүгээр эргүүлэн төлөх нөхцөлтэйгээр олгож байгаа юм байна. За энэ ажлын үр дүнд Хөвсгөл аймаг иргэжлээс эхлээд хүнсний ногоогоо 65% төмснийхөө хэрэгцээг 100% дотоодоос орон нутгаас хангах боломж бүрдэн. За энэ хэрэгээр ажлын байр, орон нутгийн эдийн засагт нааштай үр дүн авчирна гэсэн хүлээлт байгаа юм аа.